A keď tam ujedla, to je vyššie spôsobiť za tým bod. A vtedy to je iný znak, čo to je bojové. Нарыг төр Adidas брэнд маань Score Studio-тай хамтран энэ удаа NBA-ийн сагсан бөмбөгийн урандор зохион байгуулагч үйл ажиллагаандыг хамтран ажиллаж байна. Энэ удаа сонирхогчдоо бид бүхэн бас өөрийн брендийн одоо гарын бэлгүүдийг өхөөс гадна шинэ барааны дэжээс өгсөн. Adidas брэнд маань ташрамт хэлгээд хүүхд залуучуудын шилдэг брэндээр шалгарсан байгаа. Мөн шинэ бараа ирсэн байгаа. Das ist ein Schiedsrichter, der mir gut war.